манайд дэд үтсийн хамаар л үгээр одоо хотоос цай дуу газар цэвэр агаарт эрхчлөлтөө ингэж гарч болох юм нөхцөлийг бүрдүүлье гэж ингэж ажилласан. Энийн хамгийн ихний одоо том даваа бол одоо эрчим хүчний их үүсвэр байсан. Тэгээд эрчим хүчний их үүсвэр бол бид нар активний хэлбэрээр буюу ямар нэгэн халаах тийм ямар нэгэн нүүрс хатуу түш гэсэн юм байдлаар шийдэж ирсэн. Энийн яг эсрэгээр нь бид нар бол пассивний аргаар буюу одоо дотоод дулааны их үүсвэрийг ашиглаж байшин барилгыг айд тухтай орчин бүрдүүлэх энэ технологиг бид нар оруулж ирж ажиллаж байгаа. Тэгээд энийг шийдсэн учраас бид энэ жилээс бол яг хотын зах руу эсвэл хөдөө орон нутгад цуслангийн бүсэд ч юм уу тийм бид таасан дэд үтсийн шийдэлтэй шийдлүүдийг гаргаад ажиллаад явж байгаа. Тэгээд энэ болохоор яг өнөөдөр бид цуслангийн бүсэд ингээд очиод харахад бол утаатай байгаа. Тэгээд юм ялгаагүй 5-10 жилийн дараа бол тэнд бол гэр орол болох шинжинд орсон байна тийм. Тэгэхээр энэс бид бүрх хол дайжих хэрэгтэй юм шиг тийм. Иймэрхүү өнгө айс байгаа учраас манай компани зүгээс л яг бидаасан дэд үтсийн одоо огт хамаарлаггүй ийм шийдлүүдийг гаргаад одоо бодтой туршилт хийгээд тодорхой сертификатууд аваад ингэ явж байгаа. Эрчим хүчний хэмнэлттэй гэхээр яг мэдээж та сайн хэлж байгаа хатуу төрш хэрэглэхгүй гэж байна. Тэгэхээр ерөн зүгээр яг дотоод дулаана ашиглана гэхээр ямар ойлголт юм болоо? За мэдээж магадгүй одоо гаднаас одоо эрчим хүч зарцуулахгүйгээр дотоод их үсрээсээ бас дулаана хадгална гэсэн юм ойлголт байх шүү дээ. Тий. Яг нөгөө хүмүүс тодорхой жишээн дээр бол ойлгох хаалта. Яг нөгөө бидний Сүхбаатарын талбай хажууханд Төв шотонгийн өмнө загсны байшин барьж байна. Энэ болохоор 14 хоногийн хугацаанд хасах 35 градусын хэмд бид нар тэр загсыг 22 градустай байлгаж чадсан тий. Тэгээ энэ арга байхгүй. Энэ яаж юм хэлэхээр дотоод загснаас ул дулаан үүсэхгүй гэвч нарнаас орж ирсэн дулааныг одоо өдөрт нь хадгалж хурааж тэгээ шөндөө түүнийг алдагдал одоо мэдээж байшин гэдэг утгаараа тэр чинь заавал хана хаших хийцээрээ дулаан алдаж байгаа. Тэгээ энэ алдагдлыг хэрэгж нөхөх хэмжээний тооцоололт хийдэг дизайн загварчлалыг хийдэг гэсэн. Ийм маягаар хийхийг пассив арга гэж байгаа байхгүй. Активний арга бол ерөөс янз бүр байж болно. Газ байж болно. Нүүрс одоо шингэн түш янз бүр байж байна тийм. Тэгэхэд энэ 1991 онд анх Германы эрдэмтэд энийг судалж гаргаж ирсэн байгаа л да. Концепцийг. Тэгэхээр би энийг давтаад хэлчихье. Яг пассив арга гэдэг мань өөрөө таван үндсэн аргаас бүрдэх юм байна. Таван үндсэн аргыг ягшлал байдлагын дээр одоо хэрэгжүүлэх юм бол аливаа байсан маш сайхан дулаахан жилийн дөрвөн өдрөлд айд тухтай амьдрах орчин бүрдүүлж болох юм байна гэдэг бол тодтолсон байхгүй. Тэгэхээр энийгээрээ пассив барилгын аргачлалыг одоо ингээд дэлхийд даяр түгцэн явчих. Тэгэхээр халуун орондоч болон хойд мөстөнд талаадч болон Монгол шиг юм маш хүнд газарч гэсэн бас болж байна гэдэг бид нар бол харуулж байна. Тэгэхээр энэ яад вэхээр тавхан зарчим байна. Одоо хүмүүст одоо бас зөвлөгөө маягаар ингээд өгөхөд хамгийн ихдээ сайн дулаал гэж. Яруус байшингууд болж байгаа бүх хэмжээгээрээ сайн дулаал. Нэгдүгээр зарчим. Хоёрдугаарт урагш нь харсан сайн цонх тав. Тэр цонхороо нараа авах гэж шүү дээ. Маш сайн цонх. Ерөөсөө цонхон дээр бол олсон дулааны буцаад алдчихдаг элемент учраас цонхыг маш сайн цонх тавиа гэж. Тий. Гуравдугаарт маш сайн битүүмжлэгч байшин одоо нэг тэвний чиний нүх үүсгэж болохгүй. Тэвний чиний нүхээр тэмэн чиний завар гэдэг юм яг үнэн байхгүй. Тэгэхээр ингээд гуравдугаараа судал болохоор ерөөсөө байшин маш сайн битүү хийнэ. Би битүү байшинд ороод ирэхэр хүн яадаг вэхээр тодорхой хугацааны дараа амьсгал хагаар болж байна. Тийм ээ. Тэгэхээр энэ амьсгал хагаарыг яаж өгөх вэ гэхээр тэр тодорхой одоо шүүрлэр биш тодорхой юм хоолоогоор агаар сэлгэлчээр албадмаар өгөх хэрэгтэй. Энэ болохоор дөрөвдүгээр зарчим тийм. Энэ болохоор дулааныг нэргүүлж ашиг. Одоо бидний ашигласан дулааныг буцаагаад эргүүлээд дулааны навч үлдээд цэвэр агаар оруулах гэдэг юм зарчим. Энэ жоохон төвөгтэй хэсэг тийм. Тавдугаарт нь болохоор аливаа дулааны бүрийг ерөөсө байхгүй болгох. Тэрний юу гэхээр дулаан гоожж байгаа дулаан эсвэл одоо савирч хасгарч байгаа бид нар бол камераар харж болдог тийм мэдж байгаа тийм. Камераар харж хад ингээд ягаарч байгаа хэсэг өнтөр. Энэ хэсгийг бүгдийг байхгүй болох хэрэгтэй. Тэгээ энэ тавхан зарчим байна. Инхээр энэ таван зарчмыг мөрдөөд эхлэхээр байшингуудын өөрөө аянда хэлбэр хэмжээ, зүг чиглэл, тоо одоо юу гэдэг нь өрөө тасалгааны тоо ингээд бүх юм аянда ингээд тодорхой болоод маш цомхон дижигтэр болж байна тийм. Ингээд хийгээд үзсэн байшингууд маань анхны байшин маань одоо дундгуй амьгт байгаа. Одоо өнөөдөр хүртэл халаалтгүй байгаа. Ямар ч халаалт хэрэггүй. Айд тогтоо 22 градусыг бол бариулахад ямар ч асуудал байхгүй. Нэмэлтээр халаалт шаардлагатай үед би. Тэгээ энэ болохоор маш бага одоо ерөөсө 200-300 ватт одоо ингээд офис өрөөндөд шалан дээр тавьчихдаг жижигхэн мат маягийн юм халаагуур маягаар шийдэж болно. Аа, гэр хорооллыг бас хөгжүүлэх боломжтой гэсэн нэг тийм сонирхолтой шийдэл багш шүү гэсэн. Тэгэхээр ерөн зүгээр яг яаж шийдэх вэ? Сүүлийн үед нэлээд төвөгтэй энэ барилгын бас гүйцэтгэл дээр бас их алдаанууд гардаг. Ялангуяа өвлийн хугацаанд энэ үед одоо нойтон технологи бол боломжгүй. Тэ мэ? Тийм учраас бид сүүлийн үед угсрамл барилгын хэлбэрлөө шилжиж туршаад панел хавтаа хэлбрээр хийж үзлээ.
бүтэн байшин хэлбэрээр ингээд хийгээ гараа хавьчих. Тэгэхээр энэ аргууд маань гэр хороолт бол маш тохиромжтой гэж харж байгаа. Яг л үхээр гэр хороолт маны энэ хойдлын гэр одоо ингэр дээр бол сайхан хатан өрстэй. Тэгээд нар л өвөрлсөн юм сайхан газар байгаа. Тэгээд энэ дээр бол бид нар байшингаа муу дутуу барьдгаас болоод тэнд бохирд агарын бохирд хөрсний бохирд үүсчихэд байна. Тэгээд энэ дээр бол байшин маш сайн барьсан байшин анхнаас үйлдвэрлэлийн зарчмаар барьсан байшин аваачаад айлын хашаанд тавих юм бол маш жижигхэн л дээ. Эхний хэлсэнд бид яг хад туршилтын тус маш жижигхэн байшин барьчих. 20 м квадрат талбайтай. Ийм жижигхэн байш. Аваачаад тавилаа шууд орлоо амдэрлаа гэдэг. Ийм зарчмаар юм. Тэгэхээр энэ байшин маш хямдхан байлгах гэж хичээж байгаа. Одоо бидний тооцоолж байгаа метр квадрат нь 2 сая дотор байлгах гэж зорж байгаа. Тэгээд энэ байшин аваачаад тавьсан ийм айлууд бол яаж юм гэхээр нэгдүгээр ямар ч гал түлэх шаардлагагүй болчихно. Тэгээд одоо хоол хийж явах завсраа гэрэн дулаацчихсан тийм үү. А гэхмэч ерөөсө үнс нүүрс одоо тэр нөгөө бүх холбогдлолтой асуудлууд бүгд байхгүй болчихсон. Тэгээд дотор нь нойлтой болж ирж байна. Тэгээд дотор нь нойлтой болоод ирэхээр яаж юм гэхээр нөгөө эрүүл ахаа асуудал те дотор агарын орчны цэвэр байдал үүсэж байна те. Тэгээд хүмүүс ингээд завтай болж бид нар 200 гаад мянган галчтай улс шүү дээ. 200 мянган өрх нэг нэг галчтай. Тэгээд өглөө хүүхд төцөрлөх дүрж өчөөл ерөөсө гал руугаа яарахгүй бол гэр нөлтөж байна. Ороо ингээд ажил тараал явж тал 3 цаг болоо 4 цаг болоо нөгөө гэр хөлдөн гэд ингээд альбан бус тооны галчнуудтай байхгүй бид нар. Тэгээ 200 мянган галч шүлэлэгдэнө гэсэн үг тийм. Тэр 200 мянган галч нь одоо идэвхтэй эдийн засгийн зах зээлд орж ирэх хэвшний төрөмд хүргэний бүтээгдэхүүн гарах үү тийм. Энэ улсууд чинь маш том зах зээлд бас орж ирэх боломжтой болчих. Тэгэхээр Монголын гэр хороололд байж байгаа юмыг цовлон гэж үзээд бид нар барилгачлалтаар ингэ шийдэх тийм. Ингээд төрж ингэ шийдэх биш. Бага нөхцөлд нь уялдуулаад ор хөрөмжийг аюул сайхан шийдэх юм боломж.